За, нэг дөрвөн бараан тусмын адуу яваал. Манай энэ тэр лав адуу биш юм да. Нэг нэрээ зогсож байгаа бах та. 109 рүү нь хэлж нэгэнд нь буян бол гэдэг. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Төв аймгийн Өндөр ширээт сумын Цөлийн амнаас 2016 оны 6 сарын 20-ны үеэр Зүүгуянда чойнтон тамгатай хээр азаргатай 27 тонны адуу алдсан. Дотроо чойнтон тамгатай түлэнхий шарга гүү, ижил тамгатай хоёр хар гүү, ухаа гүү, ухаа хонгор гүү, хар шүдлэн байдас, хүрэн байдас, Зүүгуянда бундан тамгатай саарал соёлон байдас, сартай хээргүй, хонгор гүү, хонгор байдас, хүрэн гүү, хүрэн халзан гүү, гурван даага, гурван унага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 89 тэг 8 20 тэг тэг. Төв аймгийн Сэргэлэн сумын цагдуулт уулнаас 2016 оны 6 сарын эхээр өрөө ангитай саран тамгатай хойд хоёр өсгий цагаан хар байдас 2016 оны 6 сарын 10-ны үеэр гурван нүдний чандман тамгатай хүрэн даага босоо хос саран тамгатай хонгор шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 95 92 32 38. Хүй долоон худгаас 2016 оны 6 сарын 12-нд Зүүгуянда олмон тамгатай хөхөлтэй засмал дэлтийг хөх бор морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 99 тэг тэг 52. Төв аймгийн Сэргэлэн сумын Авдар Баян уулнаас 2016 оны 5 сарын 10-ны үеэр Зүүгуянда хас чандман тамгатай хүрэн азаргатай 28 тонны адуу алдсан. Дотроо голдуу Зүүгуянда хас болон эрдэнэ тамгатай хул гүү, ижил тамгатай халиун гүү, буурал гүү, хас тамгатай хар ногоон морь, 5 хээр алаг, 3 шаргатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 24 70 50. Сэлэнгэ аймгийн Жавхлант сумаас 2016 оны 6 сард Зүүгуянда Зуузаа дээр чандман тамгатай, Буруу гуянда Зуузаа тамгатай, сартай хүрэн морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 12 35 70. Говь Сүмбэр аймгийн Баянтал сумаас 2016 оны 3 сар цагаан усан нар сар тамгатай хүрэн халзан морь, цагаан усан саран тамгатай хонгор морь, буруу ташаандаа загсан тамгатай хонгор морь, хүрээтэй алхан тамгатай бор морь, ижил тамгатай жижиг хээр морь, давхар саран тамгатай бор гүү, цагаан усан саран дэвсгэртэй чандман тамгатай хонгор охин даагатай, шарга гүү, цагаан усан саран дэвсгэртэй чандман тамгатай хар даагатай, цагаан усан саран дэвсгэртэй зуузаа тамгатай саарал шүдлэн үрээ, цагаан усан дан саран тамгатай хээр хязаалан үрээ, ногоон морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 тэг тэг 88 49. Булган аймгийн Орхон сумаас 2016 оны 7 сарын 7-ноос 8-нд шилжих шөнө Зүүгуянда саран дэвсгэртэй дөл тамгатай цагаан буурал морь, нум суман тамгатай хүрэн алаг үрээ, зөв ташаандаа нүдтэй загсан тамгатай сартай хүрэн үрээ, тамгагүй хар голтой хонгор морь, засмал дэлтэй хар морь, хөх бор морь, хүрэн морь, хондлой цоохор хонгор халзан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 83 15 тэг 5 тэг 1. Дундговь аймгийн Адаацаг сумын баг газрын чулуунаас 2016 оны 7 сарын 9-ний үеэр Зүүгуянда таван хушуу тамгатай хоёр чих мөлүү буурал тухтай ахар дэлтэй хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 99 12 92. Сүхбаатар аймгийн Баруун уртаас 2016 оны 3 сарын 20-ны үеэр Зүүгуянда хөндлөн хайруулан тамгатай саарал морь, Зүүгуянда ижил тамгатай зөв ташаандаа онги тамгатай хээр морь, Зүүгуянда хөндлөн хайруулан дээр нар саран тамгатай сартай хүрэн морь, Зүүгуянда хөндлөн хайруулан мөн таван нүдний өлзий тамгатай хонгор гүү алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 96 15 99 90. 61-ийн гармаас 2016 оны 7 сарын 10-ны үед ширээтэй чоньдон тамгатай зэгэл халзан морь, ижил тамгатай дэлтэй хээр гүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 98 31 82. Төв аймгийн Алтанбулаг сумын хар хужраас 2016 оны 7 сарын 27-нд саран дэвсгэртэй Монгол бичгийн Б үсгэн тамгатай хар голтой хул үрээ, Монгол бичгийн Б үсгэн тамгатай сартай хүрэн даага алдсан тул сураг хэлсэн хүнд хурдан удмын даага өгнө. Удас 96 тэг 9 94 98. Гачууртын Улиастайн фермээс 2016 оны 8 сарын 9-өөс 10-нд шилжих шөнө Зүүгуянда 9-ийн тоо тамгатай хамар цагаан сартай цавдир морь, хас тамгатай хар ногоон морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 70 56 38. Сонгино хайрхан дүүрэг 21-р хороо Халзангийн амнаас 2016 оны 8 сарын 3-ны шөнө саран дэвсгэртэй амаадаа харсан саран тамгатай сартай улаан хээр морь, сумтай номон тамгатай хонгор алаг хязаалан үрээ алдсан тул баттай мэдээллийг худалдаж авна. Удас 88 10 52 11. Төв аймгийн Жаргалант сумаас 2016 оны 8 сарын 5-нд мухар олмон тамгатай хээр соёолон морь алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 89 95 45 93. Төв аймгийн Батсүмбэр сумаас 2016 оны 6 сарын 28-нд цагаан усан нар саран тамгатай хонгор алаг. Даага, хүрээтэй загсан тамгатай хар соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 19 92 56. Баянзүрх дүүрэг 20 дугаар хороо Бага Хуандаа амнаас 2016 оны 8 сарын 5-наас 6 шилжих шөнө нар саран тамгатай сартай хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 75 11 20. Төв аймгийн Алтанбулаг сумаас 2016 оны 5 сарын 3-наас 4-нд шилжих шөнө ширээтэй чандман тамгатай Эрлэд Шинэ Монгол хул хээр азарга алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 54 55 66. Хэнтий аймгийн Хэрлэн Баян-Улаанаас 2016 оны 8 сарын 7-ноос 8 шилжих шөнө саран дэвсгэртэй алхан тамгатай хонгор азаргатай 27 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай шарга морь, хүрэн морь, хонгор халзан морь, халиун үрээ, зээр дүрээ, хонгор халзан байдас, хонгор гү алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 89 89 27 87. Шувуун фабрикийн голын араас 2016 оны 3 сарын 31-нд дан саран дэвсгэртэй зуузай тамгатай хул үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 12 95 33. Төв аймгийн Эрдэнэсанд сумаас 2016 оны 8 сарын 2-наас 3-нд шилжих шөнө Дармал Өө9 үсгэн тамгатай том хар азарга алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд 20 сая төгрөгийн шагналтай. Утас 99 9 23 32. Хан уул дүүрэг биокомбинатын гүүрнээс 2016 оны 8 сарын 5-нд Зөв гуянда төвд маа үсгэн тамгатай хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 87 72 84. Говьсүмбэр аймгийн Баянтал сумаас 2015 оны 11 сарын үед Зөв гуянда саран дэвсгэртэй гал тамгатай хээр азаргатай 9 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай хонгор гүү хонгор даагтай, хонгор морь, хээр морь, хонгор шүдлэн, хүрэн шүдлэн сартай хар даага, хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 65 65 22. Сонгинохайрхан дүүрэг 21-р хорооноос 2016 оны 8 сарын 5-наас 6-нд шилжих шөнө Зүү хаа гуянда нуман тамгатай хөх бор азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 тэг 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 6 62. Хэнтий аймгийн Хэрлэн сумын тахилга тосгоноос 2016 оны 6 сарын 6-ны үеэр сэрээ тамгатай хар морь, ижил тамгатай 2 бор морь, хээр морь, хээр үрээ, хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 93 тэг 9 58 78. Хэнтий аймгийн Жаргалтхан сумаас 2016 оны 7 сарын 30-ны үед ширээтэй өнг тамгатай засмал дэлтэй цавдар гүү, тамгагүй засмал дэлтэй цавдар байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 89 54 тэг 6. Төв аймгийн Сэргэлэн сумын ногоон давын даваагаас 2016 оны 7 сарын 20-ны үеэр зөв гуянда цагаан үсэн хүрээтэй уйлан тамга, саран дэвсгэртэй алхан тамгатай буруу урд хөл доголон, эрлийз хээр азаргатай 13 тооны адуу алдсан. Дотроо хүрээтэй саран дэвсгэртэй гал тамгатай шарга гүү, ижил тамгатай зээрд цоохор байцсангүй, хэлтэй арвай тамгатай ягаан буурал гүү, ягаан буурал унагатай, ижил тамгатай бор гүү, хүрэн бор унагатай, нийт 5 унагатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 11 44 31. Тэрэлжээс 2015 оны 12 сард мухар хөх шүдлэн үхэр, мухар улаан шүдлэн үхэр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 88 тэг 1 13. Баянзүрх дүүрэг эмийн ургамлаас 2016 оны 6 сарын эхээр хүрэн ухан хээлтэй улаан хүрэн борлон алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 18 тэг 7 81. Олдсон малын зар. Сэлэнгэ аймгийн Баруун Хараа сумын Хараа голоос 2016 оны 5 сарын 23-нд олмон тамгатай нуруун дээгүүрээ цагаан үстэй улаан хэр үрээ, ижил тамгатай бор хэр үрээ олдсон малчдын лавлах 109. Төв аймгийн Борнуур сумаас 2016 оны 6 сарын сүүлээр цагаан үсэн хүндэлтэй холбоотой анги тамгатай эрлийз хул байцсангүй олдсон малчдын лавлах 109. Архангай аймгийн Хайрхан сумын Асгат баг Хүний голоос 2016 оны 7 сарын дундуур эм тамгагүй хөхөл сойлгогүй хоёр нүд цагаан алаг хамар цагаан сартай хар саарал морь олдсон малчдын лавлах 109. Налайх дүүргээс 2016 оны 8 сард амаадаа харсан давхар саран тамгатай хондлоо цоохор улаан буурал азарган үр олдсон малчдын лавлах 109. Налайхаас 2016 оны 6 сарын 25-ны үеэр хэвтэй зуузай тамгатай засмал дэлтэй хүрэн зээрд морь олдсон малчдын лавлах 109. Сонгинохайрхан дүүрэг 21-р хороо партизанаас 2016 оны 5 сарын 9-нд саран дэвсгэртэй хас тамгатай сартай хээр морь олдсон. Баригчдын лавлага 109. Налайх дүүргийн 6 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 3-нд Зүүн Буянда Чойнодон тамгатай, Зөв хаандаа Төвд үсгэнд тамгатай, Буруу чигт суулбар эмтэй, Олоортой бор хээр морь олдсон малчдын лавлага 109. Говьсүмбэр аймгийн Малхын талаас 2016 оны 5 сард Зүүн Буянда дөрвөлжин тамгатай зээрд халзан үрээ, ижил тамгатай хар морь олдсон малчдын лавлага 109. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 5 сарын 5-ны үеэр Зүүн Буянда цагаан үсэн саран дэвсгэртэй нар тамгатай, хайруулан чандман тамгатай, бэлэвсэн зээрд халзан морь, Буруу гуянда ширээтэй хүрээтэй загсан тамгатай, сарттай хонгор морь олдсон малчдын лавлага 109. Энэ борлаагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109.